7 сар би зүгээр энийг байшин танилцуулъя. Тэгээ би гал танилцуулсан. Гэхдээ маш олон хүн миний мэдээлэл, чанарын ялгаа тэр зүйлүүдийг хэлээддэг байд маш олон хүн хэлсэн болохоор би тэр талаар танилцуулъя. За, ерөнхийдөө ийм хоёр өрөө 40 м квадрат, бүх юм смарт. Энэ хамгийн би энд сайн хулсан материалаар хийгдсэн. Гадна талын фасад болохоор энэ одоо хэзээ ч гандаж гомдохгүй онгоцны материалаар хийгддэг ийм сайн чанарын хөнгөн цагаан. За, ерөнхийдөө хамгийн том нь ийшээ агуулгатай. Тэд гараад гол хараад сууж болж байна. Нүцэртэй. А энэ бол энэ нойлын душтэйгаа энэ люктэй люк нь гэж онгойлж болно бас. Тэгэхээр бууж ирж ирээд бидээс ингээд юм үзэж болно. Тэгээ олон хүн үнийн мэдээлэл одоо үнэ ямар үнэтэй ямар ямар ханштай гэж хэлж чинь тэр одоо тодорхой ярина. За, энэ 0 ийш юм байна. Энэ талдаа дүүштэй. Энэ халаа зөрчдөг. За, тэгээд тийм үнэ ерөнхийдөө 85-аас 145 хооронд байгаа. Энэ жижиг томоос шалтгаалаад. За, энэ хамгийн том метр квадрат нь энэ 28 метр квадрат байдаг. Бага байрлал хаяг Зайсан Бугаан гэдэг тэр хаяган дээр байгаа. Тэгээ холбогдох дугаар энэ нь. Тэгээ дотроо тавилгатай, тавилгагүй, автомат гөшөгтэй, гөшөггүй гээд чанарууд ялгаанууд нь гарч ирнэ. Тэгээ том жижигэн ялгаа. За, энэ бол маш сайн чанарын төмрөөр хийгдсэн. Энэ шил өөрөө сум хүртэл нэвтэрдэггүй шилээр хийж болдог. Тэгээ үүний дагуу өвөл зуны дөрвөн улирлыг авах боломжтой. Олон улс руу гардаг стандарт хангасан ийм байшин байна. Ингийн мэдээлэл авна гэвэл тэгээд дугаар руу холбогдож болно. Тэгээ энэ халуун хүйтнээр үлээн бас өнтөгчтэй хоёр талдаа шалан хална. Тэгээ гоё байгалаа хараад цөөхөн амбалтай ялд яг ингээд л таарсан. Эсвэл туслан гоё ажиллаж уулзал буудал яаж бол яаж хэрэглэж болно. А бүр тэр байтугай хоёр давхраа хүртэл хийж болдог. Ингээд манайхан захиалга авна. Албан ёсоор оруулж ирсэн байгаа. Үзнэ гэвэл бэлэн байгаа. Бас Зайсан Бугаан хялуун дээр байгаа. Жижиг загварууд, том загварууд.